Коронавирусын анхны тохиолдол бүртгэгдсэн цагаас Монгол Улсын Засгийн газар эрүүл мэндийн ам шуурхай хэмжээ авч ажлын цаг амралтын өдөр гэхгүй бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байна. За өнөөдрийн эрүүл мэндийн аманд болсон мэдээллийг сурвалж хуяар манаа сэтгүүлч за эрүүл мэндийн аманы газар хилцээр орж за хэрхэн ажиллаж байгааг нь мөн сурвалжллаа. За энэ үеэр улсын хурлын гишүүн Батнасан эрүүл мэндийн аманд 12,000 амны хаалт бэлтгэж байгаатай таарсан байна. Бүгд найрамдах хэдэн ард улсад 1-р сарын 3-нд шинэ коронавирусын халдвар илэрсэн. За урд хөршөд халдварын тохиолдолд бүртгэгдэж эхэлсэн цагаас эхлэн манай улсын эрүүл мэндийн яам, эмнэлгийн байгууллагууд өндөржүүлсэн бэлэн байдалд халдвараас сэргийлэх бүхий л арга хэмжээг авч ажиллаж байгаа юм а. За тухайлбал эрүүл мэндийн яамны олон нийтэд харилцах тандалт шуурхай удирдлагын хэлэлцс. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээллийг шуурхай авч халдвар түвшний тархалт, тоо бүртгэл, статистик мэдээллийг нэгтгэж байна. Мөн эмнэлгийн хэрэгслийн хяналтын хэлэлцсээс эрүүл мэндийн байгууллагад Дотогдолтой байгаа ийм эмнэлгийн хэрэгслийн дүм мэдээ гаргаж шуурхай арга хэмжээ авах ажлыг зохицуулж байгаа юм аа. За эрүүл мэндийн яам бол бас салбарын одоо бодлого тодорхойлдог ийм байгууллагын хувьд бол энэ чиглэлээр манай газар хилцүүдэд бүгд өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Өчигдөр ихэд дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын халдварын үеийн эмчилгээний заврыг дахин шинчлэн батллаа. Өчигдөр манай халдвар төвчин судлын үндэсний төв За улсын 3 дугаар төв эмнэлэг, улсын 1 дугаар төв эмнэлэг их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв гээд манай мэрэгжлийн зөвлөх баг үндэсний давлгаа одоо шатны эмнэлгүүдийн эмч мэрэгчлэнүүд өдөртлөгд ирж одоо шүнжэнгөө сууж энэ эмчилгээний заавар эмнэлзэн үдирдэмжийг ингээд бэлтгээд өнөөдөр одоо ингээд эрүүл мэндийн байгууллагуудаа хөргөж байна. Эрүүл мэндийн яам бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байхдаа зэрэгцэн улсын хурлын гишүүн Батнасан эмнэлгийн зориулалтаа 12,000 ширхэг амны хаалтыг хүлээлгэн өглөө. Тус амны хаалтаас эхний ээлжинд халдвар түвшин судлалын үндэсний төвийн эмч мэрэгжлтнүүд ажилтнуудад өгөхөөс гадна за нэн даруй шаардлагатай байгаа бусад эрүүл мэндийн байгууллагад ч олох оролцоо. Өнөөдөр бол бид бас ажиллаад тооцоонуудаа хийгээд ингэж суучна. Эрүүл мэндийн байгууллагуудын саяны хэлсэн энэ хувийн хамгаалалт хэрэгсэл маскны судалгаа бол манай эрүүл мэндийн хөгжлийн төв дээр өдөр болгоноор ингээд авч байгаа. За тэгээ энэ судалгаанаасаа бид нар харж байгаад одоо эхний ээлжинд хэрэгцээтэй байгаа байгууллагууд л өгнө энэ маскнаас. Эмнэлгийн төлөвлөмжийн газраас өдөр бүр эрчим тэмцлэгнийхээ тасагт хэвтэж байгаа томо тус өвчний хатгааны шалтгаанаар хэвтэж байгаа хүүхэд болон том хүнийхээ судалгаа авч байгаа өглөө болгоо авч байгаа өдөр тас тэр хүмүүсийнхээ эрүүл мэнд хяналт тавих эрүүл мэндийнхээ яамны дэргэд байгуулагдсан зөвлөх багтайгаа холбох биеийн байдлаар нь хяналт тавих эдгэрэлтэнд одоо бас ингээл хянжил ажиллаж байна. За засгийн газрын хөрөнгөөс 4.1 тэрбум төгрөгийн өртөг бүхий им эмнэлгийн хэрэгсэл хариуцлагын бодис хувийн хамгаалалт хэрэгслийг авахар болжээ. Коронавирусын